жижигэн байдаг шүү дээ. Гүндэл хэдэд жижигэн мандхар царай та. Одоо чи битэрийг харах юм бол чи бол илүү нөө тийм урд зам руу харагдаад байна. Намайг харин тэгээд байгаа. Сая одоо энэ Марадэстэй харбин хайруу харагдаж байна. Харин урд явж байгаа тантай адилхан өндөр хятадаас яг харагдаж байна. Харах юм бол Сухаатар Магатар бодом бодо санагдаж шүү дээ. Ямар ч хүн аруул бол хэн ч надад тэгж хэлж чадахгүй. Алхан хишээ айс зам төрхөн Монгол хүн чи ер нь амгал хүн тийм ээ. Жилүүл хэлчин, гүйлөгчин, амлаавчин Монгол эрэгтэйчүүд ийм л байсан шүү дээ. Одоо л тийм нялцгаа, бүрэнхий, долгомор, зусар байж, хүний ард нуугдаж, хүмүүс үйлдэл ийм л болчиход байгаа. Хэзээ урд нь Монгол хүн тийм байсан. Тэр Чингис хааны үед бол бүрчлэн байгаагүй үстэй. Тэр аймхаа бэлдүү цусалдаач дуракийг бол сул толгойн гаргалт байгаа. Чавчдаг байсан үстэй. Одоо дэндүү олон тийм бий болсон. Ялангуяа энэ улс төр амьдрал тэр чигээр хятадгүй байгаа юм. Аа байгаа хөө. Тавд мэдгүй. Би хятад судлаач биш шүү дээ. Би өнөөдөр микробиологч биш очоод хүний цусыг ийм хятад бэлтэй үнэнгүй юм уу ухад судлаад хүн биш байхгүй. За тавд раундын асуулт. Энэ фэйсбүүк хэрэглэж байгаа сошиал дээрнаас ирсэн асуулт байна. Жий шинэ баяр энэ одоо хитэн зүй асуултнаас түүж асууж байгаа шүү дээ тийм. Жий шинэ баяр гээд фэйсбүүк хэрэглэж асуусан байна. За мэрэгчлэггүй байсан ч хамаагүй олон тал танигдсан бол хин дуртай нэр дэвшэх юм аа. Жүжигчин, дуучин, спортын хүмүүс, улсын хурлын гишүүн байсан та. Тэр улсын хурлын гишүүн байхад мэдлэг боловсруулах туршлага өгөх хэрэгтэй гэдэг нь танай бодлоо. Би ингэж бодож байна. Хамгийн гол нь хүн эх орн ард түмнээ Монгол гэсэн сэтгэл зүрх байх. Дээр нь хүн боловсруулгүйч байх мэтэрч сурт хүн гэсэн жудагдаг, жудаг гэж ярьдаг ш Монгол нэр сурт хүн жудагтай байх. Агустин бол хүн чадна ямар ч юм. Өнөөдөр Дональд Брейтон гэдэг нь кино төжигч Америкийн ерөнхийлөгч байж байгаа шүү. Өнөөдөр Билл Гейтс дээд сургууль төгсөв үү гэхдээ дэлхийн ертөнцийн юм мэдээллийн ертөнцийн чинь бий болсон шүү. Стив Джобс гэж өстө сургуулаа хайчихсан. Уучлаарай тэгээ тэд нар өнөөдөр энэ мэдээллийн бүх технологи үүсгэж хийсэн. Тэдэнд ганцхан авах юм байсан байхгүй. Сэтгэл зүрх хөөсөн байхгүй. Тэгээ жудаг гэж юм байсан байхгүй. Тэрнээс хүний ардаас хүмүүс хэлдэг, хулгай хэлдэг, хутлаа хэлдэг, долгомдөг тийм байгаагүй л бохгүй. Тийм хүмүүс бол хизээч харин өөрчлөгдөхгүй. Ард нь сургууль төгсөөд профессор болоод тэр хүмүүсээс юм гарахгүй л бохгүй. Тэр эхлээд сэтгэл зүрэхтэй байх хэрэгтэй. Эх орно гэсэн, ард түмнөө гэсэн. Тэгээд бас нэг хөгжил дэвшилрүү хардаг байх хэрэгтэй. Дандаа нэг хоцрогдсон юм яриа түүх яриад байх биш. Энэ ертөнцийн мань хаашаа өвччих юм. Гэхдээ тэгвэл бид нэр энэ зонд энэ Монгол улс мань хаан байх энэ ертөнцийн хөгжил юм. Энийг мөрөддөг байх хэрэгтэй. Энэ л бидний амьдрал чухал өөрчлөлтүүдийг авчирна шүү дээ. Ер нь бол. Тэгээд мэдхгүй зүгээр одоо энэ дээгүүр харж байгаад нэг л олон англи хэлтэй, арай л араб хэлтэй, вьетнам хэлтэй өчнөл юмнууд тасыг нь үзэх юм бол тэмүүлгээд юм биш. Тэгээд юм хийцээ. Хаануугаа. Яг л энэ ард түмэн тэгвэл ийм хоосон ядуу ажил хөдлөмөргүй залуучууд ингэж амьдардаг. Тэгэхээр энэ юм өгүүлдэг сэтгэл зүрэх юм л гэдэг нь шүү. Тэгээд амиа бодсон. Хайр амьдралыг боддог. Бусдын тухай боддоггүй, бусдыг хайрладаг. Тийм учраас энэ юм явахгүй байна. Тийм учраас би бодож байгаа зүгээр илүү боловсруулалт, илүү сэтгэл зүрэхтэй хүмүүс юм улс төрийн ажилд оролцох гэж байна. Сэтгэл гэдэг шалгуурыг нь таних хэцүүтэй. Туршлагын тухай бас тодорхойлж асуусан. За би ингээд энэ түгээд авчих. За 6 дахь раундын асуулт. Мөнх болд мөнхөө гэсэн тийм иргэнээс асуусан. За сүүлийн үед олон анхаарлыг татаад байгаа төмөр замтай холбоотой асуулт байна. За Жинко Батуулган гэх улс төр бизнесийн бүлэглэл болон MSS компани гэх улс төр бизнесийн бүлэглэлийн хоорондох зодооны зөрчил ширүүсч байна. Жинко Батуулган багийн хил хэдэн хүнийг Интерполоор хайж зарим нэг нь хоригдож байгаа. Саяхан гэхэд 2 эмэгтэй туслахыг баримжлаад байгаа. Нөгөө талаас нь MSS Energy Resources Rail компани захирлыг баримжлаад сулгасан гэж сонслоо. Энд иргэд эргэлцэж бас талцаж байна. Улс их орон чохорж байна. Та тэгэхээр улс төр бизнесийн цөмтөнд байдаг гол тохиолдож хүний хувьд бүгдийг бодтоор харж байгаа. Яг айлхных нь буруу юм бэ? Харж байгаа харж байгаа. Ер нь бол хууль бүх хүнд ижил тэгш эргэдэг шүүлждэг байх хэрэгтэй. Нэг. Хоёрт ер нь бидний одоо энэ сүүлийн ялангуяа 20 жил энэ улс төрчдийн ойргүй хариуцлагагүй байдал нь энэ улс орныг мөхөх дүргээд яг ийм замаар ингэж явсаар байгаад Африк улс төр чигээр аяхгүй болсон шүү дээ. Хамаг юм гадныхын талдаа дарга нарын бүгдээрээ ажилгалд автагдаа.
Тэгээ одоо иргэдэнд өвчтэй нөл халдварт өвч ажил хөдлөнгөө. Манайх тэр лүү маш ирчтэй юм. Энэ хоёр компани яг аль нэг нь бүлэглэлийн аль нэг нь буруу би энэ бүхэл их санаа зовж байна. Тэр мочис Energy Resources гэдэг компани толгооноос томцсон тоглоом тоглож байгаагүй. Тэр нь бол одоо 5 толгойг аваад хэдэн миллиардыг аваад нэг хэдхэн гэрүүл өөрсдөө тэр бүмтэн болгоод ингэж чигтэйхэн гоё болчихно гэж мөрөөдөд байхгүй үгүй шүү дээ. Энэ том ордуудыг Монголын төхөөр бүр концессийн гэрээ хийгдөж 50 жилийн хугацаанд тэр худалдаа авах Японы Солонгос гэдэг эдгэртэй гэрээ хийгээд тэндээс орж ирсэн орлого нь энэ Монголын 3 сая ард түмний ажил амьдралыг сайн сайхан болгох зарлах хэрэгтэй. Тэгээгүй одоо тэр Energy Resources гэдэг компани бол одоо балуурчаад байна шүү дээ. Асар их хөлтөө одоо өөрөө Монголын төр дээр бичих гэж. Тэгээд 5 цаг үгүйсэл аваад тэнд төрөнгөө бирж дээр хөдцөө гаргаж байгаа өөрөө хах гэж бодож ирсэн. Тэр нэг юм зогссон. Одоо өөрөө Монголын төр рүү юулах вэ хаа? За тэгээд хажуугаар нь бас нэг төмөр зам гээд нэг асуудал гараад ирж байна. Хоцон нь мэдхгүй. Гэхдээ хэрвээ үнэхээр тийм хариуцлагагүй тэр их мөнгийг юу чинээгүй өрн тараа хийсэн бол хөл юм хариуцлага хүлээх ёстой шүү. А тэгээгүй тэр хүмүүст албан ёсоор тэр юм хийсэн буруу байгаа гэсэн шалгаа. Тэр энэ үнэн хутлагын энэ хууль хяналтын байгууллага гараж ирэх хэрэгтэй шүү. Баахан сүлжин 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 чигээр дараа нь оо тийм биш юм биш юм байл бид нэр буруу утжсэн юм гэнэ гэвэл бас хэцүү яа. Тийм учраас хууль хяналтын байгууллага энэ асуудлыг шийдэх хэрэгтэй л үү. Ер нь бол хуулийнхын аль нэг талынх нь зөв буруу үйлчил хэлэхгүй байх надаа. Ер нь ганц юм биш те. Манай энэ бүх салбарч бол дуусчихсан шүү. Гэхдээ та юу айгаад байгаа шүү дээ. Гэхдээ юунаас нь айх юм? Би зөвхөн хүний хил зэрэг хэзээ ч утгач байгаагүй. Ягаад гэхээр би тэр хүмүүсийн би өнөөдөр хуулийн амжилттай биш тэр хүмүүсийг би байсан бол одоо энэ төрийн эрхийг авсан гэсэн. Би тэр хүмүүсийг бүх юмас чөлөөлнө. Наад хасуудлаа ихлээд шийд. Үнэн хүчээр багч. Тэгмээ. Тэрний дараа наад хасуудлыг чинь ярив. Тэрнээс үүш одоо маань хутлаа үний яриад байгаа яах вэ? Миний буруу гэдэг би зүгээр таамгаар зэжний хонгоогоор тэгсэн байна гэд яриад нэж болохгүй шүү. Тэгэхээр одоо уцлаа дээ гайх нь бол зөвлөлтөө тань. Гүй айгаа байх юм биш. Ясуултуудтай байх асуудал ярьж шүү. Юунесээ хэлсэн дэрч. За найз асуулт хөлөө жоохон хальчлаа. За намуу гон гэд нэг фэйсбүүк нэр тэргэлж асуусан байна. За энэ бүр баримттайгаа явуулсан байсан. Би тэр линкийг нь үлдээж гисэн. Монголын медиа сонны 2012 оны 4-р сарын 13-ны дугаарт бүгднээр амтх навийн дараа жаргал сайхантай сэтгүүлч бэ да энэ одоо наттай адилхан юм байна. Сэтгүүлч бэ давагийн хийсэн ярилцлага энэ 7 сарын 1-ний хэргийг санаатагаар үлдсэн болов гэсэн гарчгтай юм ярилцлага байсан юм байна. За энэ гарчгтай гарснаас үүдэн бүгднээр амтх намын дараа жаргал сайхан тус сонны үйл ажиллагаанд саад хийж хэвлэлтэнд нь хяналт тавьж сэтгүүлчийг нь утсаар удаатаа дарагдсан гинэ. За мөн Игэл телевизийн сэтгүүлчийг би чиний ажилтны юм уу гэдэг мангастаж байсан санагдаж байна. Ер нь таны сэтгүүлчдийг их дарамтлагдаг гэж сонслоо. Бүр айлхан сүрдүүлэгтэй танхаа хүмүүстэй хүртэл сууж байдаг гэж ярьсан. Сэтгүүлчдээ яагаад тэрсэлтэй тэгээд уурлаад цаанаа гэдэг. Тэгэхээр нэг ийм асуудал байна л да. Өнөөдөр би зарчсан нэгэн байгууллага гэж байна. Энэ арсны нэгэн дөрөлт засгийн бол маш чухал. Энэ нь сэтгүүлчдийн хэрэг юм. Хараад бус энэс ч хараад бус энэ мэдээллийнх их сурвалжийг бий болгож энэ ажлаа явуулах хэрэгтэй. Манай өнөөдөр сэтгүүлчд юу болж байна гэсэн чинь ордон дотор дарангийн захиалгаар бусдыг гүйцэтгэн үтгдэг, доромжилдог, тэднэрээс арилгал авдаг, тэднэрт шагнал авч гадаад дотоод дэмий тэмдэг. Ийм сэтгүүлчд болчиход байна шүү дээ. Тэгм учраас энэ сэтгүүлч жоохон энийг энэ ясвартхангүй байдлаа засаа нэгдэх асуудал. Хоёр дахь асуудал. Одоо би энэ 25 жилийн ухамсарт амьдралдаа энэ бүх одоо хэвлэл мэдээлэл телевиз радиог одоо надад ярилцлаганд орооча гэж борж хахад би хийцээж татгал зав байхаагүй. Өргөлж бүх ажлаа хийж байгаа гүйж очиж ирсэн. Би хизээж шагнал эрдэг 7 урамшуул дэмжих чагаагүй. Тэ. Сонгуулаар тэр мэтгэл одоо энэ телевиз радио бол одоо бүгдний амтх намын сурчлаад өгөөч гэвэл асар их мөнгө нэхэн. Тэгсэн мөртлөө. А тэгсэн мөртлөө өнөөдөр ягаад өдөр тутмын амьдралд надад дандаа гойж дгүй ярилцдаг гэдгийг. Энэ асуудлыг бас бодох хэрэгтэй шүү дээ. За дараа нь эдгэр тийм болдгоо. 7 сарын 1-ээр 4 залуу бодоод өчнөө залуу шахтуулчихад ингээд хүний эрх зөрчил байж гисэн Монголын төр. Би намын дарганы үед ганцаараа телевиз радиогоор
тэр залуучуудын энэ хүний эрх төрчж байгаа асуудлыг шинжилж ярьж ирсэн. Тэрний хариу надад яаж шоронд хийжлээ шүү дээ. Баяр гэдэг хүн тэр генератор ууг ууч. Тэгж ирсэн. Тэгэд надад тэргээр айлгаад бол нэмэргүй ах. Надад нэг айлгаад би буруу. Би тэрээс өөр юм асуусан. Хийж байгаа зүйл байхгүй. Тэгэд яг тэр үед дахиад таны яриад байгаа наас сэтгүүлч чи яасан гэж оо жаргал сайхан саксанд чулуу түгэхэд ача чулуу шидэх гэж бичсэн юм байл гэн жаргал сайхан энийг зохион байгуулсан юм байл гэдэг ингээд бичсэн байсан. Тэгэхээр ийм ёс зүйн сэтгүүлчтэй яаж ярих цаг цаг болсон шиг юм. Тэгэхээр энийг бас ойлгох хэрэгтэй юм. За. За 9 дугаар раундын асуулт нэвтрүүлэх маань ерөнхийдөө бас дундаасаа хоошоо орж байна. За сэтгүүлч, радио төлөвийн сэтгүүлч Сукатар гэдэг хүний асуусан асуулт байна. 2008 оны улсын хурлын сонгуулийн үр дүнг зарласны дараа хүмүүс буян компани байранд цугласан. Дараа нь Монголын түүхэн 7 сарын хэмээх таа бүтэн сая одоо яд дурдсан харамсалтайгаар бичиж зүйл ядласан. Жагсаал цуглаа эхлэхэд тэнд байсан цагаан микроавтобус болон анх урайлж байсан цагаан олон танаа буюу буян компани өмч гэдгийг хүмүүс үл ярьдаг. Та ер нь тэр үйл явдлын гол шалтгаан би болчлоо одоо ер нь дотроо жоохон тийм гимшсэн үе байдаг. Ната хизэгч тэнийг байдаггүй байх ч ёс байхгүй. Монгол хүний эрх хаан зорчиж байгаа би тэнд очиж өмөрнө. Тэгээд 7 сарын тэр урд өмөрнө. Зарсны өмнө өмөрнө өнгөлн. За урд өдөр бид нэр хаан хинтэйгээ цуглах нь миний л асуудал. Энтэй хаал гэдэг нь миний л асуудал. Тэгэхээр наад хүн дээр эмийн юм донгосод хэрэггүй хаа гэж ингэж гажуулчих заяа. Яагаад гэж наад хүн чи ардын намын төлөөлөл заяа. Ардын намынх нь тэгж Монголын ардчлалыг эрхчлөөг нүхчин дарагдаж 7 сарын 1-ний баяр мэс гэж үнэн санаатаар өдөртөн зохион байгуулж энэ ажлыг хийсэн. За өнөөдөр шинэ дагуулж байна шүү дээ. Өнөөдөр цагдаагийн дарга нар яд авсан. Яг тэр улс төр чинь тарицлуу тооцдохгүй. Өнөөдөр Кадафиг тэгээд хүний электричил өчнөө хүний ари насыг бүрдлэгсэн эргээр цаазаар авсан шүү дээ. Олон улсын хууль шүүхтэр ойчж байгаа. Кадафиг бас цаазаар авлаа шүү дээ. Яга манай дарга нар хариуцсан үлдээдгүй. Тэг гос буруутан гэх хэний гэж боддгийг. Монгол ардын намын өдөртлөг байсан. Тэр тодорхой хэлдэг шүү дээ. Санжин баяр хэлэх гэдэг нь өөр юм байх юм дээ. Санжин баяр чинь сайд байсан байгаа шүү дээ. Санжин баяр намын дарга байсан байгаа шүү дээ. Ирэх гэсэн. Тэр хүнд энэ асуудлыг зэрэгцлэх ёстой шүү дээ. Тэр үед энэ хоёр намын дарга энэ хоёр ерөнхийлөгч байсан байгаа шүү. Өмнөнийг илүүсэн шалтгааныг тань гэж хүмүүс. Өмнөнийг илүүсэн шалтгаан сонгуулийн цагаан микро цагаан хоолой тань. Тийм. Хоёлаа чи асуултаа би хариулж байгаа юм чи бити чанга тугаар надаас илүү. Тэгэхээр өмнөнийг Зохон өмнө болсон шалтгаан иргэдэг төрхөрж сандын дуурдж эргчлэн дэр нь дэвсэд нойлмж эргчлэн рүү буудсан учраас тэр иргэд боссон юм. Харин тгээ зогссон нь их юм. Одоо дахиад цааш та энэ 3 сая хүний ингэд доромжлоод байх юм бол энэ 3 сая хүн төвчгүй байха. Тэр үед сэтгүүлч тань хаана байх вэ гэдгийг бид нар бодох хэрэгтэй. Ойлгосноо. Тэр юм учраас наад чи ардын намын явар. За Яца. Тэгээд тэр нь би нэг юм хэлсэн. Би за гараач асуулт. Асуулт заавал над таны нэг тодорхойлолт авчих. Дараагийн асуултаас өмнө. Зөвөр би чамаас одоо сэтгүүлчтэй чи өөрөө сэтгүүлч юм уу? Мөрөө тэнэлтэй. Чи тэр нэг нараа гээд нэг дуу чи юмхтэй дуудаж авцсарчаад чи чинь баарын дүрстэй ингээд хүнд аюу арих хайгалж өгдөг ажил хийж ирсэн байж тэг гэдэг. Тэ мэ? Ийм асуулт юм уу? Өнөөдөр Аац юм уу Европын бүх орнд оюутнууд нь баагаар ресторанд үйлчлэгч хийдэг юм аа. Таид тавын угаарч байгаа ойлгохгүй байна. Сайн яг бидний юм ойлгохгүй. Агуулгаас өөр юм яриа. Би өөр юм ярьж байна. Тэгтэл чамайг би өнөөдөр Япоо явуулчих чинь чи тэнд очиод юу хийх юм? Би зүгээр ширээний хүүхэн гэж ямар ажил хийдэг тухайд асуусан байхгүй юу? Үгүй ээ. Чамаас бүгд хэлээ. Тухайн ярих хэрэгтэй. Яг бүхний тэр тухайн ярих хэрэггүй байхгүй юу? Ягаад гэвч эмгтэн юм шүү дээ. Тэгэхээр ширээний хүүхэн гэхээр манайхан чинь ширээний хүүхний Яагдтыг би өвлөгч гэд ойлгоцсон л واخгүй юм байна. Би тэрийг л асуусан. Би тэр чинь буруу л واخгүй. Чи эмгтөө нэг тэгж. Та нэтвэл ер нь би танд залуулж хэлдэг шүү дээ. Эмгтөө нэг тэгж болохгүй аа. Тайлбар байхгүй танд. Тухайн хүний мэдээлэлээр үндэслээд би асуултыг сонгож авсан. Хүмүүсээс ирсэн асуулт. Тэгээд жийж өгдөггүй. Энд чинь нэг зүрх, энд чинь сэтгэл биднес бахаадтэй. Тэгм учраас хоёулаа ер юм байна. Мас нэг эмгтөө хүн хайрладаг байх хэрэгтэй шүү дээ. Аа асуулт нь тэр аястай юм уу? Мандаг байна уу? А их хурлын гүшүүн болно тэр хүний өөрийнх нь эрхээ асуудал. А эмэгтэй хүнийг эмэгтэй хүн гэдгээр нь доош нь доорт хэлж болохгүй. Асуудал нь л өгөхгүй. Популизм гэж. За за болие.
Яг чи над популизм гэх гээд байж магадгүй. Гэхдээ эмэгтэй хүнийг бүр бүх нийт дэлхийн даяар тэр доош нь хийж болохгүй. Заяа. Чи ширээний хүүхэн байсан юм уу гэж. Ингээч хүн асуугаад байх юм. Чи тийм асуулт ирсэн чи асуу. Тэр чи годомжид явж байгаа хүн гэсэн асуух хэрэгтэй. Чи тэгвэл асуухгүй байх хэрэгтэй. Заяа. Би тэрийг үгүй одоо чиний орон маань нэвтрүүлэх юм гэж байна. Би чиний орон байсан бол тэрийг асуухгүй. Хөөш нараа. Энэ ширээний нэвтрүүлэх чи миний нэвтрүүлэх гэж байна. Чиний хорон дэвсэх юм бол яах гэж байгаа юм? Нараа. Чиний ажил хийж чадахгүй. Тэгвэл манай нэвтрүүлэг тийм нэвтрүүлэг шүү. Одоо миний дүрмээр яваад хөж байгаа. За тэгтэг. Одоо чиний дүрмээр. Та эсвэл ярих юм ярьчихлаа. Чиний нараагийн сурсгаа хийх гэж ирсэн юм уу? Орон нараагаа дэмжиж болно шүү дээ. Тэр аюунгаар нэг эмээ тэнд байж л байна. Яад вэ тэгээд? За дараагийн асуулт руу гоё. Халиа талид явчих юм даа. За нараа төмөрсөх гээд бас нэг юу асуусан байна. Хүн асуусан байна. За улс төр долон дайсантай байхаа. Монголын улс төрөөс гараасаа гэж бод хамгийн ихээр боддог гурван хүний нэр цохож хэлээч гэж. За шууд яг нэрлэлчих одоо. Бүөр ихэж тайлбар. Гэ яах вэ? За тэр баярыг гараасаа гэж бодож байна. Инх хоёрыг гараасаа гэж бодож байна. Аа суу атуудыг гараасаа гэж бодож байна. Тэ. Ямар шилтгаан байна? Энэ гурван хүн гэсэн. Уган дээр 20 хүн гарахмаар байна. Баг тууд шаш тооч хэд ирсэн. За ирсэн одоо. Ямар шилтгаан нар суу атуудыг